Hello guys. Тэгэхээр 6 сарын дараах бичлэгтээ тавтай морил. Oh my God. Тэгээд энэ бичлэг болохоор нөгөө нэг ирээ явдаг бичлэгний дараагийн part болж орж байна. Hey. Гэхдээ би гол нь Эрээн рүү шууд явахгүй. Өнөөдөр болохоор би лиг дээр бүтэн суух байхгүй юу? Тэгээд маргааш гараад тэгээ нөгөөдөр орж ирнэ. Тэгэхээр хэдүүлээ Дамуудад лигийн, oh my God, өдөртөө ингэж явна гэсэн үг. Харуулж болдоггүй бол яах гэж хятад студи дахин төрдөг зохиолыг сонгож Миний бараанууд орж ирлээ. Энэ зүгээр. Энэ дотор миний тавг байгаа. Бид өөр байх юм байгаа. Тэгээд яаж харагдав? Би тэгэхэд хилээр гараад ирлээ. Хэдэн жоохон 3. Тэгээ ямар ч байсан одоо хятадын хял руу явна. Гэхдээ би өмнөх ийм эрээн гардаг бичлэгэн дээрээ дандаа бүр ингээд ороос очиж одоо дээрээс очно. Эрээн хил дээр эрээн гараад ирчихлээ. Тэгээд энд сулан гоё. Тэр онгоц явж 8 хүрчээж 8 хүрчээж. Тэгэхээр бол 10 талбар гаргаад. Хэлбэрсэн юм биш. Сая орж ирээд тэгээд буудалдаа орчихлоо. Тэгээд ерөнхийдөө одоо нэг цагийн зай байхгүй зээл авахад тэгээд ямар ч зан гарах чинь. Тэгээд бидний буусан буудал болохоор одоо нөгөө ногоон хүчээд чинь ногоон хүчээр ингээд цааш явах юм бол ингээд Бали гээд буудал байгаа гэсэн байхгүй юу. Тэгээд ямар ч зан тийш орж ирсэн маань тэгээд ороод дэлгүүрт юм л. Хэдүүлээ гарцгаая. Би сүүлд дандаа жижиг явсан байна те. Тэгээд том юм. Хөө ийм зай. Ийм хил оллоо. Багтын надаа. Тэгээд би сая энийг харж байгаад асуухгүй. Надад ер нь бараг энэ шил тогтвол заяа. Шил малгай хоёр тогтвол. Тэгээд харж байгаад авсан чинь аймар хөөрхөн шил. Уул нь энэний ягаан байсан бол аймар хөөрхөн байх сан. Тэгээд бас нэг ягаан шил харсан чинь тэр нь жоохон том байсан болохоор энийг авчлаа. Энэ харин аймар хөөрхөн шил авчлаа би. Би сая дайрмаг авна гэсэн чинь усан үзэмтэй юм мундаа шиг юм авчихлаа. Гэхдээ аймар гоё амттай байна. Минкэшн дотор ороод ирлээ. Тэгээд баахан юм байз заяа. Тэгснээ би сая аймар чипс идмээр санагдаад байхгүй юу? Би бол одоо яг Техас орно л доо чипс идмээр байна. Би нэг гоё чипс олж авмаар байх юм. Ямар авах уу? Ингээд ийм олон даа. Ямар авах уу? Ой, энэ ингээд Лейсийн авокадотой төрөл байх юм. Оо вау. Энэ тэгсэн юм далайн байдтай тийм ээ. Ийм авч энэ тэгтээ энэ тэгсэн ямар сонирхолтой юм хүй. Би сая аймар сонирхолтой юм оллоо заяа. Тэгээ тэр нь юу вэ гэхээр энэ чихэр заяа. Энэ чихэр ингээд Монголд ер нь CU-гээс өөр газар бараг байдаггүй заяа. Яг энэ ус үзэмтэй төрсөн. Тэгээ би энэ чихэрэнд аймар дуртай, ингээд байнга авч идэг заяа. Тэгээд угаасаа ус үзэм дуртай болохоор энийг ингээд байнга авч идэг заяа. Тэгээ CU-гээс би 4000-аар тэгснээ зарим газараас 4700-аар авдаг заяа. Тэгсэн чинь яг энэ чихэр тэг бүр ийм зоотопиагийн ийм зурагтай. Энэ хараа 5 юан, 5 юан чинь 2500 төгрөг. Ингээ байж яах юм, би энээс авчих уу? Тэгээд энүүгээр ингээ харах юм бол зоотопиатай ингээд зөндөө чихэрнүүд байна. Тэгээд энүүгээр ингээд бахан чихэрнүүд. Тэгээд би яаж яхад ийм ус үзэмд аймар дуртай болохоор чихэр харахдаа дандаа ус үзэм хардаг. Энд ингээд мангонууд байгаа байхгүй, бүр аймар үнэрч. Тэгээд би ингээд авлаа. Би угаасаа аймар жимс идмээр байна. Тэгээд өөр гоё жимс авахгүй яг уу. Миний явж байгаа юм. Сар нь харагддаггүй. Сая Минкэлэнгээс гараад одоо Пикассо авах гээд явж байна. Энэ хараа энэ ингээд өөрөө бензин хийдэг газар юм. Одоо Монголын суун түвэх станцтай. Ер нь бол тэр. Энэ модыг хараа, аймар гоё. Тэгээд энд болохоор Хуалиан байна. А бас ингээ хүмүүс нөө миний өмнөх бичлэгийн доор ингээ Хуалиан гэж хаана идэв ингээд асуусан байхгүй юу? Тийм болохоор шууд заагаад өгчий. Одоо энэний цаана одоо юугаа зээл байгаа. Тэгээд энд болохоор ингээд хоёр динозаврын юм шиг маань байна. Тэгээд ингээ зам гарах юм бол яг энд байгаа. Тэгээд Минкэлэн болохоор яг тийшээ яваад ингээ Минкэлэн ингээ бичигтэй байгаа. Тэгээд одоо декор болохоор энд байна. Тийм байна. Нэг хардаа ингээд замд ингээ баахан ийм юу гэдэг алтан тариа тэгснэ алтан зул эдэр байсан байхгүй тэгсэн чинь ингэж алцсан юм ямар хөөрхөн тэгснэ одоо энийг хараа баахан ингээд гэрэлтэй болсон байна. Мэргэжлийн чиглэлийн хүрээлэн орон нутагт ойр орчмын болон Монголын ард түмэнд өргөн асуудал. Ингээд зүүж үзэхээр нэг юм зэ. Тэгээ харахаар ингээд бас хөөрхөн цохиод байгаа. Энэ гэхдээ бүр ягаан байвал бүр алахаар байсан юм аа. Дан ягаан байх гэсэн. Би зүгээр. Би гоё шил олж авсанд баяртай байна. Энэ жимсийг заслаад дотроос нь энэ гардаг юм байна. Энэ луугийн нүд гэдэг нэртэй яг ингээд нүд шиг дотроо ийм хартай ийм жимс. Энэ амт нь айгүй гоё. За энэ туулайн бөөр. За туулайн бөөрийг задлана. Энэ чинь ингээд нэлээн ийм том яа хальстай ингэж ухна. Ийм зузаан хальсан дотроос ийм цав цагаан сармис шиг бөөр нь гарч ирнэ тий. Хэлбэрэн сармис шиг. За тэгээ энийг ингээ аваад идэхээр бас аймар гоё. Амттай. Одоо 8 өнгөрч байна. Би сая ингээд хөөрхөн ачаар идэж дэлгүүр орсон байхгүй юу? Тэгсэн чинь аймар олон дэлгүүр орсон юу. Тэгээд би нөгөө тэгтээ кейс авах уу гэж бодож байгаа тэрийг авахар болоод тэгээд нөгөө Inside Out-ыг авах гэж байгаад болоод нөгөө яг Cry Baby бид авчихсан байхгүй юу? Яг тэрийг нь аваад сая 6 ширхэг Cry Baby авчаад байж байна. Тэгээд гарах гэсэн чинь аймар хөөрхөн авчаар одоо бас авцаа. Би тэдэд юу авснаа харуулъя даа. Очиж байгаад. Ийм 6 ширхэг Cry Baby. Тэгээд би дээлэн дээрээ зүүнэ гээд ийм өнгөтэй. Миний дээл ийм өнгөтэй байхгүй. Тэгээд энэ болохоор Аниагийнх энэ байгаа. Тэгээд аймар хөөрхөн ийм ягаан хавчаарууд авсан. Тэгээд ийм маск өчигдөр тавьсан чинь аймар гоё болсон байхгүй юу? Миний арьс. Тэгээд энэ миний ингээ гарсан батганууд ингээ улайчихсан байсан чинь нэг тавиад ингээд улаан байхгүй болсон. Тэгээд энээс болсон. Энэ ингээд миний цүнхний урд талд ингээ баахан юмнууд байгаа. Тэгээд энийг ингээ харах юм бол ингээд 3 4 чихэр чипстэй ингээ байж байгаа. Тэгээд энэ тал нь болохоор ингээ хоосон. Зээлээр явж байгаа цаг орж ирж байна. Тэгээд явж явах замдаа бол бичлэг хийх хэцүү болохоор тэгээд бичлэг хийхгүй байгаа. Тэгээд сая би дүүд амис авах гээд орохдоо энэ хараа ийм ингээд дэгдэх юм шар тэнхүү юм уу? Ийм жижиг оймс заяа. Тэгсний ард талд нь энэ туалеттай гэдэг юм хоёр ингээд оймс заяа. Тэгээд би энэ хоёрыг ингээд харсан чинь одоо манай ээжийн найз ингээд хоёр охин байхгүй юу? Саяхан төрсөн нэг 2 сартай нүү? Ямар ч нэг жоохон хоёр байгаа байхгүй юу? Тэгээд тэр хоёрт энийг хардаа ингээд энийг авсан. Нэг аймар хөрхөн байгаа. За ингээд таарах юм байна гэж бодоод л би авсан л даа. Бүр цэнэглэгч болоод тийм. Энэ хараа. Ингээд юм жижигхэн. Би таархан маань гэж бодоод авсан. Миний сод ороод ирсэн байна. Гэхдээ шинэ бүдүүн зээлгэсэн. Бүх юм аваад болчихсон одоо. Тэгээд гарах гэж байна. Тэгээд гурван том чемодан байгаа. Тэгээд бас хэд хэдэн юм байгаа. Миний өөрөөр чинь бас нэлээд хэд юм байгаа. Тэгээд ямар ч одоо Tesco орж юм авчаад тэгээд гарах гэж байна. Сая бид гурав нэгэнд орж хоол идчихээд тэгээд гарч ирээд нэмэн ороод уух юм авчаад хөдлөж байна. Би ундаа авах гэсэн чинь газгүй ундаа байхгүй. Энд чи дарагдсан байхгүй.